Дэлхийн монголчуудын Angel Radio 88.1 орчлон дээр суугаар болон сонсож бэ эрхэм таны. Энэ өдрийн амраа монголанг дахин алдахыг. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчөд радиоон 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгааг сураатагаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 17 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 9-р сарын 18-ны 5 гаргийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Эстэтэд хөтлөгч Номой Мөөгий Анжига гэрлээ за найруулагчаар мөнх цэцгийн төвшин баярнаар ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар хөдөлгөөний эрх чөлөөг мэдэрч төвхтэй амьдар үений үр дүнтэй бэлтгэл NBL Кулказамын хондройтан сульфат за мөн лайм виртуал оператор хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр жинк миний сэдв заяа гэдэг байхгүй юу? Алцсан. Барны босс болвол гэдэг сэдвээр ярилцсан за. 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 Барны босс болволо. Аха. За, ажиллаасаа. Би амьдралын утгах учир. Зүгээр гэдэг. Зүгээр л гэрлээ төрсөн амьдралын утгах учир. Барны босс болох. Барны босс болох. За, ажилласаа гараад уушийн газар арилуулах бол ямар байрлалд хаа нээх вэ? Номинцгээ. За одоо байрлал маш чухал шүү дээ. Байгаасаа хотын төвдлээ хэлд ашигтай байлгүй. Түрээсээ дийлхүү, түрээсээ дийлхүү. Окей, миний энэ дээр түрээс нь хит болох гэж асуугаагүй, зүгээр хаа нээх үү гэж асууж байгаа юм чинь. Үгүй тэрийг чи бодолцчихэж бас ярина штэ мийхүү. Тэгэл би ингээд угаас юм хийж зам чин гааны бизнес байгаа л гэж бодож байна. Мөнгө нь олдно л гэж бодож байна. Би болох тийм төв авна. Ходлоо гэрлээш надаас ингэж мохож агаад өөрөө газар одоо стартап бизнестэй орох уу манахаа? Тэгнь штэ. Ер нь эхэлж байгаа бүхэн стартап гэсэн үг тий. Тийм үү. За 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 за. Тэр ямар газар л угаасаа эхлээд уулан чи ингэж бодтой баймир аахгүй чамд хөрөнгө гарааны хөрөнгө байхгүй чи ихэд шаг гусан заа юм Тийм дараа салхиттай ингээд боолын цонхоор ингээд тийш тэ нэг яа шагам бид ярих юм бол бүр онлайн бизнес эхлэн онлайнер одоо жишээ нь те ингээд өөрөө хөрвүүлчих юм уу те тийм шүний цагаар тэр чинь их үнд хүрдэг гэвс те тэгээч шүний цагаар хүргэж байгаа юм одоо тийм байха болцсон тэр чинь нөгөө нэгэн цар алганы нэгэнд юм зардаг байхад ганцхан тэр өдөр л үн хүрдэг байсан ер нь ихтэй би бодсон л доо кошивер бол харин ч балаг нь асуу шүний цагаар ихтэй хүмүүс чинь угаасаа хамаг юм хаачдээ штэ тэ тэгэл үргэлжлүүлэх гээл та нар чинь одоо дуусцсан юм уу гэж хэлдэг үстэ одоо байгаа гэрлэгэд байгаа гэрлэгэд дөөч байгаа тэр хааж явдаг үе муу чи өнгөрсөн мэдөө яа тий үргэлж үгийг гэвэл ашигтай юм шүү. Аа тийм байна. Шаг аваарай. Даруулга нь би. Тэгээд наадах чинь заа юу? Үргэлж үгий гэдэг үүшлэг чи ямар ч хэрэггүй заа юу? Одоо бол одоо зүгээр л нөгөө нэг угаасаа хүргэлтийн үүшлэгнүүд хаасаагүй байсан болохоор дуудлагын таксид дуудаж байгаамтай адилхан дуудвал төрүүл чинь. Хүрлээд авчин. Оо тийм үү. Юм хөгччөөд ээ мэдөө. Бара бара. Хаан байгуулах гэж байгаа юм. За тэгээд хотын хол төвдөө юу байгуулах юм? Юу байгуулах юм? Юу баар л стриптиз клуб юм уу? Караоке юм уу? Чи бас дотро яан зур лонж юм уу? Найт юм уу? Тий, найт клуб юм уу? Чи гоё. Нэг хүний баар ажиллаулаач. Өөрө бүх юм ахид. Шалаа гоочаа. Тэгээ нэг цэвэрлэгчигээ хувцтай. Шалаа гоочтой гээд тайчаал. Утас байж байгаа даа. Утас тийг багам. Хийж авчирад нөгөө тийгээ зүгээр ингээд Салхитд нээвэл салхитд аа салхитыг авах юм байна шүү дээ баар. Караоке чинь хүн болгон дуулах дуртай. Караоке ажилла. Йой. За. Караоке чинь тэгээ хэдэн өрөөтэй байгаа юм? Тийм нарийн ширээ нүү. Чидтэй аюу тийм хотын төвгөө аюу тийм юм бүрхэг юм яриад байгаа аахгүй. Хотын төвдөө яг хаана? За гэхдээ би ийм юм сонсон шүү. Газар олохгүй мэдлэгч хэрвээ над руу точид буудлаа чи хаана нэ гэсэн бол би точид буудлыг бол ингэдэг гэж аахгүй. Хотын төвд нээж болдоггүй гэж байгаа аахгүй. Точид буудлыг. Аа яа. Тий. Дандаа нэг юм бүглөө хүн хин орж ин гарч ин мэддэггүй. Тийм ханагүй газар нээдэг гэж аахгүй. Би бол тэрийг мэдээд байгаа. За тэрийг мэдээд байгаа тэгэж болоод ордог байх. Энд дээр а гэтээ Баарик би хотын төвд л гэж бодоод байгаа. Эсрэг байр суурьтай. Харин ч хотын төвд байгаа томоохон зочид буудал руу хин орж гарч байгааг бараг хүн анзаардаг байхгүй юу? Хотын төвд учраас. Тэр чинь. Аа, харин ч ресторан хэлдэг бас юм зөндөө дотор байдаг учраас. Харин ч тэр хотын зах руу бүглөө мухар газар очихоор бүр машина тавьсан байхад цагдаа ирж шалгадаг шүү. Яах вэ? Хоёр ингэж буудал руу хоёр өөр буудал руу очих юм бай. Тэрдээ хэрэг шалгуулчих юм.
Би мэдчихэе наа. Бүглүү гадарлаа. Намайг бүглүү буудрал авдгий байгаа тийм ээ. Бүглүү рүү явд юм байна. Би бол хотын төв рүү явд юм байна. Буудлал руу. Окей, ингээд мэдчихсэн. Намайг яруу юу? Гэрлэг яруу юу? Би гото хотын зах руу яваад машинаа шалгуулаад байна. Ойлгохгүйсэн юм байна шүү дээ. Тэгвэл би биш дотроо ингэж бүх юм нь байдаг, буудал нь ч байдаг, баар нь ч байдаг, караоке нь ч байдаг. Тийм байвал бүр ашигтай юм шүү дээ. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Тийм газар л нээчихье л да. Буудал ч юм бол ер нь орны подошкнуудаа л үй үй солино хөөсөш. Айгуу гой зардал багтаа бизнес шүү дээ. Аа зүгээр л өрөөгөө хүнд ашиглуулснараа мөнгө аваад яаж байгаа шүү. Караоке ч гэсэндээ зүгээр дуулуулаад мөнгө аваад идэж шүү. Өрөөний мөнгө. Тийм ээ. Нэг өрөө түрээслэл ор тавиал зурагт тавиал тэгэл бүх юм. Баруу, бар, гай. Бараа машинтай те. Ани зургтай караокен яасан. Тэгүүд нэг бод өөрөө зогсчихэд те. Үчи юу юм гэсэн би бармен. За одоо дуулаа. Одоо дуулаа. Одоо буудлын цаг ихэлсэн. Хүш хааж дээ. Тэгээ гой хардаа. Одоо хүш хааждаг. Хүсэл даа баригч хийх аахгүй юу. Тэгээ ингээд нөгөө нэг ингээд буудлын байжгаад ингээд зах дээр зардаг штэ татаад оруулчдаг. Тэгээ хой хөнийга. Эхлээл эхлээл буудлын дээрээ сууж байгаа л. За барны цаг орын татчих өгөө. Тэгээ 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 буудл буудлууд дэлгэждэг те. Йоо. Тийм байх болох юм байна. Тэгэл халуураал таажигч хэрэгтэй гэвэл би байна. Шон шон гэнгүүт. Айдаа шон. Би эцний нэг чи юу гэж өөрөө бүтэж чинь. Доороо өөрөө эхлээд юм ажиллуулж байгаа юм чи бүх юм хийдэм. Би чи хаан зөрөөнд ямар ямар хогоо ажиллуулах гэсэн юм бэ чи. Жорлоо өөрөө өөрөө тухайн шүү. Дарганд чи өөрөө хаан байх гэдэг юм байж ч тий. Аутсан юм. Нарай цагтай. Өөрийнх нь номсгч. Гадаа ингэ гацсан чи. Баг кафе ичрэх хэрэгтэй. Оо хэрд хэлээдээ шүү чи нөө юм. Тэг чи юм хүшигтэй. За одоо буудлын цаг. Тэгээд тэд ингэ чимээгүй суучдаг. За хэрвээ тийм юм ажлууд бол минийхөө. Хотын төвд бол одоо гизүүгэн л юм байна. Ер нь бол. Хүн ер нь хаашаа буудлаар ордог хэрлүүгээ л яа. Хотын зах руугаа л явах юм бэ? Хүн мэдчихэ штэ. Номсон ингэ хотын захын буудлаа айгуу гоё чимээгүй байдаг. Хүн мэдгүй хэж штэ. Намаа бүр амар юм бэ? Төрөө хэлсэн ш та нар анзаасан юм штэ. Буудлынхаа ард тал зогсоолтой. Аа яа. Ил тавьж бодохгүй нэш буудлынхаа ард тал зогсоолтой байх шүү дээ. Тийм шүү дээ. Түш би одоо тэрийг мэдгүй урд талд нь тавьж байгаа баригдсан байх. Цагтаа үрч байгаа те. За энд юу болж байна? Оо гэрлээ юу? Аа цагтаа. За моо яг өөрөө бүр асмар гэж. Бараг танах дугуйц сургадаг гэж. Нууц. Нууц. Тийш хараад буудлаа. За Эе хойсонд авахгүй юу? Би 11 дээр нэ. Манай 11 солигтой юм байд. Аа гэр хаа энэ бүр 11-ээр хайгаа долоог өгсөн. Юу юу нэх гэдэг аа? Харин яг олигтой юм юу? Ой ууч хар газар. Уушин газар. Зүгээр л лаунж юм уу? Ууч хар уу? Тий. Лаунж юм уу? Тий. Лаунж юм уу? Ресторан юм уу? Яг бүр ингэ яг паб. Аа паб юм уу? Тий. Аа за. За лаунж, паб, ресторан, бар, караоке. Тэгээ эдгээр чи бүгдээр лайв бүгдээр өөр штэ. Бүгдийг ингээд бүх ширээ сандалнуудаа юу төмөр шалан дээр ингээд гагандсан ерөөсөө бүгд салтгүй тийм. Яаж байгаа юм тэгээ. Бүгд ажиллагаа байхгүй. Аа тийм. Тэгээд хоорондоо зодлолцол өөдөө салахгүй. Албаар би бүр Ирланд паб нэг л. А тэр нь Ирланд паб гэж байна. Irish pub гэдэг чинь Ирланд паб гэсэн үг. Чи тэгвэл ингэх юм байна шүү дээ. Irish гэсэн. Архны өрөөнд мөрөнд өөнег дээр үе төмөр нөгөө цомон байдаг чи тийм цомоо. Соронцтой. Тэгээд дуун чангараал яригуут нэг кноп дээр ал бүх юм ширээ тэгэн алт. Яа. Төмөрөөхгүй тийм. Та бас чи батаас нүүнь бизнес шинээр хийж байгаа хөө. Амар гоё сонир санаа уу. Гэ сонингөө жин даадч амар их мөнгө орно шүү. Вэ муусан төмөр аяг тавгнуу чамтгах шүү. Мөгий чи мөнгө байгаа шүү. Чамаг бодвол мөнгөтэй. Надад мөнгө байгаа. Ямар муха хайрцангүй. Чамаг байгаа нэг 244 ч. Намаа юм хий гэхэл чамд хөнгө байхгүй гэдэгсэн. Тэгээд яг гоо байраа барьцаалж зээл аваад бол бас гой газар нээж болно миний дөө. Болно болно. Банктайгаа байрыг давхар барьцаалж болт юм болов. А тэр их. Чи тэгэж яах вэ? Зүгээр байрныхаа л нэг өрөөнд нээчихэ ч. А юу тэгж яах юм? Юу
үгүй. Ажил амьдралаа ялгаш баха. Аа. Оо ёо. Нэр унтчих. Нэр унтлахын өрөөнд түрээс авахгүй унтлахын өрөөгөө тэгж тогчлуулаад. Тийм шүү дээ. Юу яриад байгаа номоо ч юм бүр бидний. Гэрээ гатгын өөр их нь оф. Байрныхаа найрыг хийгээч гэсэн чинь үгүй би танаасыг авчиад уулгамааргүй гэсэн. Тэгээ биднийг гэрте уулгахгүй юм чи юу гэж гэрте тийм бид чинь юу очиад уухаар мөнгө өгөхгүй шүү дээ. Оошош наад чи арадгийн хөдлөгч. Аа. Арадгийн менежер номоо авахгүй юу? Одоо бид нар бидэгтэй очиж байдал чи яаж нөхлөөр арадгоос хөөгдөөд тэгээд аргаа барж яваан тийм шүү дээ. Одоо ихтэй айгүй зөв үн төрчингээд хүмүүс гэрт нь орч ууж мөнгөхгүй шүү дээ баар болгож. Тийм шүү дуртай орох. Нэрийн номийнх нь яг аслагдсан юм байна те. Тийм шүү. Яг болох юм байна нэрээ. Тэгээд хосоотойгоо ярилцаа. Тэгээд даачи байрныхаа ардал зогсоолтой гэсэн. Ёо ёо. Зогсоол яах вэ? Тэгвэл тэгээд чиний офис ч галтгаа болно шүү дээ. Тэг гал ширээ тавьж очихгүй тийм чинь. Бэж болох юм байна, болох юм байна. Тийм шүү дээ. За за за. За анжгаа яах вэ? Би бүр би сая та нарыг ярьж байгаа хоорон амар гоё юм бодчихлоо. Би ерөөсөө энэ хотоос гарын заяа. За хотоос зайд бүр гадаа. Баруун тийш зүүн тийш. Баруун ч болон зүүн ч болон. За ер нь баруун руу баруун руугаа л илүү олон аймагтай юм чинь тийш энэ. За тэгэд олон гол горьхтой олон аймагтай уулзстай юм чинь баруун тийш заяа. Тэгээ зүгээр ингээд гаднаас нь харахад бол зүгээр юм нэг ногоон зөөршгөл юм байж дэг. За тэгээ доошгоо оронгууд байж таа. 13 тоглоддог, муушиг тоглоддог, буур тоглоддог, моголдог, ширээ нүх. Энэ хаалаа мөрийдө тоглоход газар нээгээд ах юм. Тэгээ харин уух гэдэг юм чи. Хүн гаднаас нь харахад зүгээр ногоон зөөршгөл юм байж. Тэгээ доошгоо оронгууд байж таа. Цааталт нь жинхэнэ гоё рок pop map та заяа. Тэгээд ахаа дээшгээ гарах юм бол буудалтай. Тийм. Тэгээ яадгүй ихлээр тэгээд тэнд нь ингээд нөгөө нэг загас магас гахаа махаа элдэв бүсэн юмнууд байж идэв. Би бол ганд явлаа гэж гараад одоо манайхаа ивэрэс гахаад цагтаа үлдэж байгаа. Ингээ барьжтэй. Хүмүүс ганд явлаа гэж гараад манайхаар орчдөг зэ. Тэгээд буцаад явхад нь за хаашаа явах юм хөвсгөл явах. Аа маа хөвсгөлийн цагаан. Бах үний нис хөлдөө загснаа. Йоо яа. Йоо яа. Ганд явна гэсэн юм манай гахаа. Хөлдөө загас барай л очвол итгэж чинь хүрээгээ загсанд яваад ирсэн гэд. Тийш тий. Чонд явсан гэх юм бол маа чон тэгэл хөлдөө Аа. Тэгээ буцаахад өгөөрэй өгшөө гэдэг юм. Би анжгаа ахын газрыг дотроос нь нээнэ. Шууд лайв даад. Манайх энэ хардаа энийг загас байна. Энд хүмүүс тоглоод байна. Болж байгаа юм уу? Чамаг оруулах юм бэ? Юу чамаг хийж олж байгаа бол анжгаа ахын би. Дөрөв давхар харуул хамгаалалтаар орно штэ. Гишүүнчлэлийн карт, нууц код, ахад дээр нь эрдлэгийн туяагаар хараад тайм штэ. Би чиж орно штэ энэ. Би үл зүгээр шууд дроноор харж байгаа л дроноор дэлбэлчих. Бача ай бэдэд тирор ид нэг нь бас тийг гэдэг анчлагаа очих гээд үзээд байдаг чи хойд тирор ид би одоо кас кас одоо хамтраалагч ярих гэдэг байна би одоо ярихгүй бол надад гарахгүй байна за би өштэй заяо за орон сууцны нэг давхрыг тэр чигээр нь аваад за одоо ингээд нэг давхар гэдэг чинь 6 давхарч хийж болно 8 давхарч тэр давхар тэр чигээрээ миний мэдлийх заяо за ингээд авангуута ёстой ингээд нэг хаалгаал ингээд орно заяо тэгэл ингээд оронгууд нөгөө нэг хаалганууд ингээд тус тустай заяо за тэгээд дотроо саунтай массажтай за тэгээд бас ингээд гарч ирээд амралтын өрөө буюу тоглоомын өрөөтэй тий караокетэй та альчаал талах туу яриад байгаа юм шүү үгүй бүх юм нэг дор ээ штэ а за амралтын өрөө гэдэг чинь нэг цагийн үйлчлэл нь байна заяа. Буудлын нэн, массаж нэн, саун нэн, караоке нэн, найт нэн, окей. Бар нэн. Хоолны газар нэн, баар нэн заяа. Стритс клаб нь байна. Оо яа, за тэнгуүтэй суучтай юм чинь дуу чимээ гаргаад. А тэнгуү тэрийг харин шийдэн. Бүх химийн одоо тэр нөгөө нэг дуу тусгаарлагч юм аста амар хийн заяа. Шалхууд нь өндөгний хайрцаг наачхан. За тэнгуүтэй маш өндөр такста гişүнчлийн карттай. Манай гişүнчлийн картыг авсан хүн л тэр манахаар өөрчлөлнө. Баа, яа, бид итгэхийг юу? Цаг авч өгөх үү? Цаг авч өгч. Оо, тий. Тэгэд нөгөө надад өрөөгөө захиалсан байж тээ. Тэр өрөөнд тийм юм хийшүү. Гэрлээ яг ингэ нэг юм мадам шиг санагдаад байна, тий. Нэг юм. Ер нь л нэг мафин л юм тий. Хүлээ ачцгаа. Мафин тугаас тий. Имсийн өрөөлөө ажилуулдаг нэг амар юм. Хаста анчгаа мөх одоо ер бол очихгүй байна. Тэгэл хоёр барахгүй. Угаасаа манай жилийн дуран гараа хурамжийг барахгүй. Алтан карта үзүүл. Аа үзүүл. Хаалга намгах бол. Аа яг. Систем гарууд л очих юм байна. Ер нь бол анжигаа гарангуута. Чам зэл өгдөг үстэй яв. Намаг итгэж очих юм бол. Зай. Гэтэ ер нь бол анжигаа хэвээр газар байсан шүү дээ. Танай хоёр хоёрх төстэй юм байна шүү. Минийх бол зөвхөн ирчүүдийн клуб.
Илтэ бусан юм байхгүй. Зөвхөн ирчүүдийн гөлөв. Анд явлаа гээл тэгэл манай манайх бол төлбөрийн чадвартай хүнийх аахгүй юу? Хин миний жилийн хурамжийг төлж чадсан тэр хүн л манайхаар өөрчлөлнө. Окей? Дампуур хараал домингийнхоор орох юм. Эхлээд яаш эхлээд байдаа. Эхлээд гэрлээгэд очиж мөнгөө амлаа. За за одоо анд явлаа гэж манайд очиод. Тэгээд за за одоо ганц пивний л мөнгөтэй өлдсөн юм чинь гэж хинэд очиод мөгийгэнд очиод за за одоо ямар олох газар гоосон юм чинь намагийн маргааш шартаад юу ч болоод нэг 240 төгрөгтэй нэмгээд яа 240 төгрөгөө оороо нөгөө ганнаас өгчихөө гэе ёо ингэж үүнх юмд үйлсхээс айтай ёо дахны хэсэг гонд лаг лаг нэрлэгчтэй би нэг 98 онд дахны жил амьдэрсэн баггүй тэгээд тэр чинь цагаан засан малгайтай ногоо модон хөрөмтэй гэж байгаа юм. Пичүний ногоон шилэнд хийчихдэг. Тэгээ зүгээр дээдлийг нь ялгар утаар боочих. Аа цагаан засан малгайтай гэж байгаа юм. Тэгээ ногоо юм дүүлгээс одоо гон аваа, гон аваа. Цагаан засан нөхөн ногоон малгайг нөхөн. Бүр ийм ойлгоо байгаа шүү дээ. Дахны багцал дээр ингээд нэг эрдэнэт явж байгаа богон зогсдг юм байна л дээ. Тэгээ хотоос явж ирсэн нөхөр уудаад за юу хийдгийг ингээд багцал дээр нэг явж байгаа хажуугаар нэг нөхөр шагам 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 гэдэг амар өнгөрсөн гэсэн. Нэр энэ дарханд ямар шаг ямар үнэтэй байдгийг бол тэгэл тэгэл хотод нэг 1000 цанг байсан үйл юм байна л да. Тэгэд хөөс хэд гэж байгаа ингээд гэсэн чинь 300 гэж гэсэн. Тэсэн чи нөөд чи ингээд нэг амар хямдхан сонсож чи 300 гэхэлэр пэг тийм үү гэж гэсэн чи. За 200 гэсэн. Аа. Тийм явдга. Үнэмтэй. За Улаанбаатар хотод 17 цаг 27 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Live Virtual Operator хамтран ажиллаж байгаа. Энийг ингэж хэлэх юм байлээ. Лайм. Лайм. Бид нэр яаж хэлээд байгаа? Лайм. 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 Лайм гэж айлгүй лайм. Лайм яа гэдэг. Лайм. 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 Харин гэрлээ буруу хэлээд байна. Лайм. Йоо. Ошин лаймас чинь бас нэлээд хэдэн дугаараа юунд баранда тавьчих юм байна. Аа. Нууцтай. Интернеттээ юм чинь тэнцэнэс нууц дугаараараа ярьчдаг. Би миний утсан дээр нэг датаж авцсан нэг 3 4 тоглоом байдаг байхгүй юу? Тэгээд тэр тоглоомудаа ингээд тоглож агаад аим авах болохоор заавал нэг юм реклам үүсэх хэрэгтэй болдог байхгүй юу? Манай лайм реклам гарч ирнэ. Аа би бүгдийн үзэж дуусчаад арч амчаа. Тэнгүүд нэг юм тэр нь реклам дөрний яг юм оператор өхөөмж хөвч зөөцөө. Тэгээ яг ингээд та утасны төлбөр нэг чинь сар хэдэн төгрөг зарцуулдаг вэ? Лайм дугаар аваад сар 50,000 жил 40,000 төгрөг төлөөд Mobicom, Unitel, Skytel гээд бүх оператор руу хязгааргүй ярьж мессеж өгөх боломжтой гэсэн үг. Энд чи одоо нөгөө гадаадд байгаа хүмүүс дээрээс нь Монголд байгаа хүмүүс аль аль нь ашиглаж болохоор даваад л тахгүй юу? Чин одоо гадаадд байгаа хүн гэх юм бол зөвхөн одоо ингээд намайг одоо маний солонгост байгаа гэж намайг интернетд орж хийх хүлээх шаардлагагүйгээр шууд надруу одоо миний Монголд хутс руу залгачихна л гэсэн үг юм байх лээ тий. Тийм амар амар. Одоо чи Монголд байгаа хүмүүс хүртэл ингээд интернетийн утас нь холбогдохгүй за эсвэл интернетэд орж ирэхгүй байгаа бол ингээд залгаал зээж гал ярьчихдээ штэ тий. Тэгэхээр нөгөө гадаадд байгаа гэр бүлийнхэн дэга ярих Түгэлгээд хэрэгтэй байгаа. Хөдөө байгаа хүмүүс ингэдэг нөгөө утасныхын нэг жиг хэмнээд инег авч байгаа юм тийм. Тэрвээ интернеттэй л бол тийм. Интернеттэй л бол. Гэр интернет тавьчихсан байх чөлөө. Ерөөсөн интернетгүй байх гэж байна. Интернеттэй л байвал болно. Гэхдээ зөвөр надад хамгийн гол санагдаад байгаа нь миний утасны төлбөр ер нь бол нэг 52,000 зэн гардаг аахгүй юу? Сарын төлбөр шүү дээ. Тэгэхэд эн чинь бүтэн жилийнхэн төлбөр 40,000 гэдэг аахгүй юу? Тийм. Яг гол нь оператор л үү? Өөрчлөлт чи одоо сарын 3,800 юм хааши. А хэрвээ сар сараар нь авч бол заа. 40,000 гэж байгаа юм чинь. Тийм, тийм, тийм. Хэрвээ ингэ сар сараар нь авах юм бол нэг сарын 5,000. Сараар нь авал 5,000. Жилээр нь авал 40,000. Тэгэхээр жилээр нь авахаар хамаагүй ашигтай байгаа шүү дээ. Тийм. Тэг чи ямар нэг сим юм хийхгүй те. Байхгүй, байхгүй. Одоо интернет сим гэсэн үг. Бүрд сим ч байхгүй шүү дээ. Эн чинь зүгээр аппликейшнаа татчих аваад тэрнгээрээ ярьчих байгаа байхгүй юу? Оо, тийм. Тийм шүү дээ. Аппликейшнаа татчих авч байгаа. Түүнээс тийм сим ч гэж юм байхгүй юм байна. Тийм байна. Сим гар утсан дээрээ Lime гэдэг аппликейшнийг суулгаад 72-оор эхэлсэн шин дугаартаа болох байхгүй юу? Аа, ямар ч сим карт утсан дээр ихгүй шин дугаартаа олно л гэсэн үг. За, тэгээд дээрэс нь бас утсаараа хасгаад мессеж бичнэ гэж байна шүү дээ. Тэгэхээр надруу залга. Аа, тэгэл яа бичээ. Гадаадд явж байхад нэг ингэдэг шүү дээ. Нөгөө хаан банкны үйлчлэгийн мөлчлэг авах гэнгүүт гар утаслуучин код явуулла гэдэг чихтэй. Тэнгүүд миний гар утас холбогдохгүй шүү дээ тэнд чинь. Би гадаадд явж байгаа юм чинь.
Тэгэхээр лаймаа бүртгүүлчих хэрэгтэй мэлээ. Тэгэх юм бол интернет толбогдсон гол шууд лаймын чинь дугаарлууд нөгөөх мессеж ч очиж байгаа байхгүй. Аа. Амар байгаа үстэй. Тийм ээ, тийм ээ. Тий. За ухаантай даа манай амжгаа хэвээр нэрэ. Чухам. За утасныхан дугаар 7211 7211 7211 7211. За онлайн биш онлайн заа онлайн анциг имэн гэд ороорой. За тэгээд нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар лайм виртуал оператор хамтран ажиллаж байна. Баярлаа. За хонх цохи өнөөдөр бид бүхэн хамтдаа Барни босс болвол гэдэг сэдвээр ярилцаж байгаа. За дараагийнх нь. За бид нар тэтэ бараг л ярьчлаа да. Танаа уушийн газрын онцлог юу байх вэ гэд. Энийг тариулах уу? Ярьцсан гэж үзэх үү? Алгасыг би бол аль зур ярьцсан. Би номдсгийн уушийн газар Орси. Оо тэгсэн чи ингээд нөгөө вакуусны шилэнд хийгээд оо өөрөө тавьчихсан. Амтэрэгэ. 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 Дараа гадна хаалган дээр юу хийх вэ гарч таа гэж. Вакуусны шил хямдаар хав. Бага уу. Хүмүүст ингэж вакуусны шил цуглуулчих өгөө тэгэд нэгийг авч удаг гэсэн. За одоо 10 шил аваад. Одоо тэгвэл энэ асуултыг алгасчаа бол энэ авир гой асуулт заяа. Одоо гурвалж хэвээр алсалцна. Дөрүүлээ биш шүү. Нийт дундаасаа шүү. Ажлаасаа хамтар гэвэл хинтээ хамтрах вэ? Хинтээ хамтрахгүй вэ? Энийг заавал хэлнэ шүү, зэ юу? Хинтээ хамтрах. Яагаад вэ? Чангантаа. Муу хат эхэлж хариул. Номи цэцгтэй л хамтрахгүй. Ба бид зөв биш шүү дээ. Гэвь яг болон л тоо. Ер нь бол нэг энэ дотор л яриад байдаг. Одоо гарч ярина гэсэн үг аахгүй юу? За, номитэйгээ хамтрахгүй. Яа хамтрахгүй гэж? Анаач тэгж бакус зармаггүй шүү. Би нэр юунаас юу хийндээ? Тэднэртэй хэрэлдэх гэж байсан. Баг баг. Юу бизнес? Юу би олон зарж ийж мөнгө олон шүү, тийм ээ? Тийм шүү дээ. Олцны баг нь амттайгээ л ажиллаад байна. За тэгвэл чи тэгээ хинтэй хамтрах юм. Амттай нийлэхэр мадам болчих юм байна. Мадам боо ялах юм байна. Мадамын залуу явчихна. Муу яг мэр байхгүй тий. Яс мадам хэрвээ мөөгийн наатай нийлвэл би бүр хамаг хар бороо ярьлаа илгэрсэн өнөг гадуур дотор гүдэг бараа мараа татах матах тий. Дараа нь хүмүүсээс асуусан ч хүмүүс асуусан ч тий. Мөөгийг харсан үс ямар мөөг гэсэн. Ягаа нөгөө гэрлээгийн. Тэрдээ мөөг. Баялаж мадам гэрлээгийн мөөг. Тий мадам гэрлээгийн мөөг. Ардын нэр чи лобби бой гэдэг чи мадам бой. За тэгээ хинтэн нийлхи. Хинтэн нийлхи юм байна. Тий, хинтэн нийлхи. Хин хамгийн түшигтэй юм шиг байна бизнес. Хоёлаа нийлчүүл яах юм бэ? Гэхдээ хоёлаа нийлчүүл яах юм бэ? Хоёлаа нийлчүүл хотын салбар хөдөөний салбар гэх хоёул юм биш үү? Хамтаа тоож нийлэхгүй гинэ. Цэгий гэдэг нь цэгий. Та жоохон мэдрэмжтэй байх. Харин матаа хүмүүстэй нийлэхгүй. Энэ суудлын нэр ингээд айгүй ядаргаатай суудлын юм аа. Тий. Наа чи суухаар хашаах гэдэг царай мутаа урдас хараадсан бохгүй юу? 7 жил харлаа шүү дээ. Тэгсэн чинь анжгаах ирээд суудлаас ойлсон чинь дахиад нэг царай мутаа. Йоо, за цэгтэй яваад нийлэх юм. Цэгийн өтөр айгүй гар нийлж ойлголцсон бохгүй юу? Хизээ гар нийлсэн. Хизээ нэг тойр гар нийлээд ганцхан мал. Гар нийлүүлсэн. Яг таар нийлээд эсвэл таатай мэдэн шүү. Энэ ноотой мэдэн. Өөр юм уу нөгөө төрлийн миний бүхэл мутаа яваад байдаг. Нөгөө тийм гар нийлүүлсэн гин үү? Бүр ингээ гараа ингээ нийлүүлээд хайчлаа. Амар гой нийлсэн. Ингээ гой ингээ нийлцэг гэдэг хүүхэнтэй гараа. Тэгэхээр одоо цэгийг яг юу хийх вэ? Цэгийгээр? Юу хийх юм бэ? Тий. Цэгийгээр тооцоогоо хийх вэ? Одоо чи ингээ дуус дуус чамааг угаасаа цэгийн төгөлдөр бор баян онгрын майжих шаргаа үзээ яддаг. Одоо бүр үзээ ядна. Гараа нийлүүлсэн гин ээ. Цэгийг зүгээр суулгаж яах юм шүү. Хөөргөн зарайлаа сууж яг. Тэр төгөлдөр бол харч जैन заяа. Гэтэл би өдрөө бол гараа нийлүүлж. Усад нэг монгол залуу амиа хорлож байгаа. Иргэнтэй гэж хэлээ. Юу мацай л тэ тиймээс дэлгэцийн цаанаас харж яадаг гэсэн. Би өдөрт тий. Аа гараа нийлүүлдэг. Маргаашнаас өдөрт 2 гараа нийлүүлдэг. Хамтран бизнес эрхлэгээ чи ёо. За анжига хинтэй хамтрах юм. Яа хинтэй хамтрахгүй яагаад? За би одоо чимбага авъя да. За яагаад? Цааш дугуйтай юм чи наашаа цааш эвдгүүл гэж яагаад амар юм да. Яг тоо нөгөө нэг тэгээ чиг зөөл. Тэгээ өөр эн чин давуу талтай штэ. Харанхуй шүн мөнөр наашаа цаашаа гихэд харагдахгүй энд ч харагдахгүй. Зүгээр алгуулчихдаг. Тэгээ ингээд чимбаг үүтэн дээр манаач харуулаар цогсоож байна.
Тийш бидний. Тэгээ ингээд чимбач юу ч зүгээр нэг бодлоо орсон. Тэгээ тагнуулаад байгаа юм байна. Анжиг хийхдээ надад. Уг анжиг нэг хөгжүүлүүд дээр ярьдаг Скотер кинон дээр нь янжба тагнуул зогсон дуу дуулдаг аахгүй ингээд мэдээ өгч хаяг гэр шиг чимбач дуу. Зүдээ. Нэг л зүгт нэг хүн харагдахгүй дуу дуу гараад байдаг. Тэгээд намаа яваад ирэх юм бол намайг би бүр хоодлчихно. Тэр нь намаа ирэх юм бол чи ба ямар дуу дуу өнөглөө би дээ. Үнж ганц ногор үгүй юу? Тэгээд бүх гэрэл бүр ямар дуу дуу тэр чи байгуул намаа ирэх юм. Яа тэгвэл нөгөө дотроос нь лайв хийгээд лайв үүсгий задруулах. Намаа бол алч намаг зүгээр бүр кодлсон чаа дуугар кодлчлаа шүү би дээ. Тэгээ. Үнч тогроо. Тэгээ. За хинтэй нэлэхгүй гэж. За бараг зүгээр станцараа манаха манаха үнч тогроо ирж байна. Үнч тогроо ирж байна. Шонхор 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 сонсч байна. Бүргэд байна. Үнч тогроо ирлээ. Гэл ярьж байгаа биш үү? Нэг орж ирээ. Тогроо тогроо. Ямар үтэй танах манай 240 гэдэг. Хүний шууд жахгүй. Ядарсан монголчууд аа. Энэ арда, энэ арда. Зүгээр лайв. Манай хамгийн үнэтэй нь 247. Йоо, яврээ, амир ирэгвээ. За, хинтэй хамтрахгүй. Захиралтай хамтрахгүй. Яагаад? Яагаад? Тэр хүний толгой надаас илүү ажиллаад байгаа байхгүй. За, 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 за. Толгой нь илүү ажилтдаг хүнтэй ажиллах гэж хэлсэн. Ашиг ашиг хуваахад хэцүү юм тий. Үнээр хэцүү тий. Нэг мэдхэд л тэр хүнийх утсан л байж байгаа. Толгой нь ажиллахгүй. Үлдгэлээ, хоолыг үлдгэлийг л ажиллаа. Тоглож байгаа хүмүүс рүү очих уу тий. За надад идчихэж байгаа дахиныхаа ястуудыг өгөөд яваад байгаа. Гэлгрууд тийгээ тавьчих. Йой. Йой. Тэ чимэр хаалаа өгчөөлдөг шít. Яса иш өгчих. Йой. Гэрлээд бас нэг дуу өгөхгүй бол гомдчих байх тий. Гэрлээд ямар дуу өгөхгүй. Зүгээр зүгээр зүгээр. За одоо цаг дараагийн цаг болох гээд байна. За за за. Шинэ өхөл явах бах. Шинэ өхөл мэд ухаарах тий. Тэр гэрлээч тий. Намаг их хэрэг банк энэ дуу явж байгаа. Тэгмүүтэ би айгуугаа эргэр хүлээж аваарсан аргагүй аргагүй манай анжгаач чинь бас хар сарныгийн хүн аа. Тэгэхэд манай чимба тэр харахгүй дээр ээ. Дээр ээ. Чиний шинэ өөрөө хараачтай. За би эртээ тий хамтрах нь болохоор зэрэг төвшөө. Яг л нөгөө нэг артигийн үг надад бүр амар хэрэгтэй байхгүй одоо тэр карт март цэнгэлхээс өгсүүлээл тий яасан юм бра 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 ингэдэ нууцлал мууцлал амар хэрэгтэй камер мамернууд бүгд газар байрлуулсан байх хэвээр тэрийг хяналж байх хэвээр за артигийн хүн бол батаараа хэрэгтэй тийм учраас төшөөтэй хамтран за тэгэнгүүт хамтрахгүй үнэн ёстой жинхэнэс мегмар цэцэг нөгөө амар нөгөө нэг дараг бол хоббитон учраас нөгөө нэг их мэдэл хуваалцаад би юм атам уу мега матам уу атаа таа болсон зүгээр заач яг орч ирээд нөгөө сууж байгаа хүмүүс чинь юу гэж гэдэг хаашир өмнө яаж чад яа тасчаа гэдэг яг тийг нь яг тийг нь яг тийг нь самра та самра самра чи наа чон дээрээс буу гэдэг үү стрипч гэж хүн үнийг нь болж болгож болгоод алаа хийч алаа хийч нь яа за намайг л сэлчих за би хамтрахгүй юм гэвэл ангарах за яагаад яагаад гэвэл би ингэж бодсон юм а гэд миний үнийг аюу бол дур мэдээл буулгаал дур мэдээл буулгаа явчих нөөмө 240 чи 200 болгоо Эхдээ би ингэж атсан шүү дээ. 40 цаасных нь нөгөө ашигыг л аваа гэж. Оо би ингэж атсан. Хүн ороогүй байгаад тэ нэг ч зүйл орчих гэж бодсон шүү дээ. Тэгээд баяр дураараа үн болох. Бараг өдрийнх ашигаар л энэ хоёр бодсон болох шүү дээ. Ороод тэ ашиг олохгүй. Ороод тэгээ би ангаргаа задгаж чадахгүй. Өглөө гарч ирэнгүүтээ 10 мантуу муудаа бол өнөөдөр ашиг хэрэгтэй шүү. Хоёулаа эрэгтэй эмэгтэй манай байгууллага хоёр хамаг амир нийлж юм бол тэр зүгээр дампуураа дуусна. Дампуур. Тэгээд мангарах маа тураа. Дүтнээс гараа. Чи тэжээлээ дийлэхгүй. Тэжээлээ дийлэхгүй. Хитсүү шүү. Хитээд юм. За хинтэй хамтрах юм. Нэгээ та хамтрнаа. За. Тий. Нэг ачин ингээд айгуу сэрэглийн юм чинь намайг байхгүй ч миний ажлыг хий чинь. Тий. Нэг мэдгэд хосоо манаах. Кирээд чи юу ах бэ?
Араа нөөцөг өөрөө ингэ ойцгочдөг байсан. Тэгээд заяо чи бүр хоолоочгүй, маачгүй болсон, байрчгүй болсон заяо. Юу ах байж ийгээ. Ор орх ирээд ахын. Хин бэ? Баарчгүй, байржгүй, хосоочгүй боллоо. Ингээд дуусч байгаа юм да минийхөө. Танаа чи хоёр охинтой үздэй. Тэ. Ичи юусо хоёр штэ ингээд дагаад очиж. Йоо. Амархан. Йоо. Нина манай хоёр охин хүртлээ баг бүр тий. Мэдхий болсон байв үү? Танаа хоёр охин чи чамааг явахд хөө ардаас чин залгангуй чи баялаад авангууд ээж нүүр цэвэрлэгч мартсан гэсэн заяа. Йоо, чи тэр юу? Ээжтэй олсон өндөр. Гоё ээжтэй олсон гэж. Юу юм? Юу нэ? Чи иймэл хамтрагч сонголоо шүү дээ. Явж явж чиний сонгол. Ээж тэнд явж ийлээ. Зүгээр. Чи баг өөрөө тэр баг хүстэйгээ ирэлж өгч юм байна уу? Маш их чичи нэг айвар унтсан сэрэглэг гэж чи. Намаг намаг байхгүй биний юм их чи. Биднээ чийдгүй яг. Бүгдээр хийжтэй юусе. Чиний хийдэг болгох нь чи хийх. Юу ч билээ бүгдийн бүгдээр. Яа би өөр их хийж чи наа. За одоо бодоод 17 цаг 41 минут болсон. За нэвтрүүлгийн хамтран арилгачаар хөдөлгөөний хэрэгчлөөг мэдэрч итвэхтэй амьдар үений үрдүнтэй бэлтмэл энбел глюкозамин хондроитын сульфат хамтран ажиж байгаа. За би ингэж ойлгосон штэ. Би хөлөө гимтээсэн учраас энэ 60 ширхэгтэй саарл мөнгөд шошготоог ин хэрэглэх юм байна гэж ойлгосон. Аха яг зөв. Тийм багаад. Тэгэд энэс би одоо нэг авчууж хэрэглэе гэж бодоод байгаа. Харин одоо чинь зүгээр нөө би ин жингээсээ шалтгаалаа. За эсвэл одоо нөгөө нэг бас эрдсийн тутагласаа болоод ч юм уу жоохон хүндүрлээд өвдөд байгаа. Тим хүмүүс бол урдчлан сэргийлгэхээр хэрэг. Аа энэ нь гоо шашалтай. Бүр намайг бичсэн байж тэн жингийн илүүдэлтэй гэсэн. Шатар өксөж уруудах үед өвдөгний үеэр өвддөг гинэ. За анжиг андаа. Та ерөөсөө 90 ширхтэйг нь би 60 ширхтэйг л уух юм байна. Ойлгомжтой. Бол шашхтайг 90 ширхтэйг нь л уух юм байна. Би бол саарл мөнгөд шашхтайг нь уух юм байна. Болчингийн хөвдөлт болон шүрмэс таталтыг намдаадаг гэж юм. Тэгэхээр би чилгэр сайхан болчингаа тайвшруулахад л уух юм байна. Аа. А шүрмэс татаатайгаа бол бас уу чиргэлж болох нэ. Тийм байна, тийм байна, тийм байна, тийм байна, тийм байна. Хүмүүсийн шүрмэс нэр амар татаад идэв. Чи ч бас уу сараат татдаг гэсэн. Тийм шүү дээ. Амар татдаг шүү дээ. Тэр үйднээс тэ хүмүүс ашигладаг гэсэн. Одоо яг энэ давуу тал нь ийм л юм байна л да. Үйний мөгөөрсийн нөхөн төлчлөлтийг нь дэмждэг, өрөвслийн эсрэг байдаг. Тэгээд өвчин намдааддаг үйлчилгээтэй юм байна. За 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 тэгээ бүх хүмүүсийн сонгуудаар худалдаалагдаж байгаа 77-54-50-50 гэдэг утаснаасаа ороо 77-54-50-50. За Noble Mongolia гэж латинаар ч утсан болон монголоор ч утсан болон сурал сайр руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар хөдөлгөөний эрхчлөлөг мэдэрч итвэхтэй амьдар үений үр дүнтэй бэлтмэл NBL глюкозамин хондроитын сульфат хамтран ажиллаж байна. Баярлалаа. За хонх цохи дараагийн раунд. Өнөөдөр бид бүхэн Барни босс болоод гэдэс дээр ярилцж байгаа. За. За ингээ байжсэн чинь аюу сайхан ажиллая гэе бүгдээрээ ингээ уучраалаа явжсэн чинь нэг юм уу солиото согтуугаар агсан тавиад байвал яаж аргалах вэ анжгаа? Чимбагаал түлхэн шүү дээ. Юу төлөө чимбаа? Чимбаг авлаад. Чимбаа урдаа дугуугаа бариад бас дайрна шүү дээ. Цаад чи. Зэвсэгтэй үү шүү дээ. Цаад чи бас зэвсэгтэй үү шүү дээ. Хөрөнгөийг нь эвдээ ачин шүү дээ. Чимбаа зодууснаас дугуун дээр шүү дээ. Дугуугаа урдаа бариад. Чимбаа гэхдээ нэг тийм хүнтэй зодтолдохгүй айгуу дууд уулж шүү дээ. Би хоёр дуудаад үгүй заа юу. Чимбаа ингэний бол хийгээ. Чимбаа үтэй гэж нэг юм. Тэг хавгаалагч чиг үзэр гэж бодохгүй. Амар намуух. Дуудлыгөө дуулаалаа. Та тавьшраа. Та тавьшраа. Тэг дууд орчих. Чиний хэсэг сонсох үнжил дугаар сонсох. Миний чинь хоёр дуу байна. Хамаагүй дуудж болтгүй байгаа. Тэгтээ яг тэнд бол дуудаад. Нэр дэгжил хамгаалахгүй надад бол их тийм хамгаалагчийг шаргадаг. А тэр нээрээ тэр ингээд харанхуй жоохон эвгүй хүмүүсээ зогсвол би бол айна. Угаасаа баг хамгаалагч чинь нэг юм хар хүмүүс зогсчих. Тийм хамгийн амар л гингүүдэ чимаач ингээд харагдахгүй шохоо мөртлөө гойлонгоо дуулаад. Чимбатай юм цагаан цагаан хүүдийн өмсөж чинь. Тэнгүүд дотоож хар гадааж харахгүй айна. Зөвхөн ганц цагаан хүүдийн яваад байна. Ямар амар ицсэн юм бэ? Хар важсна. Гэл гэрэлд гараад чи тийм царай мотом гараад ирүүлдэг айн үү. Тэгээд тэгээд зүгээр гарч ирэхгүй шин. Зүг дээ.
сонгосон. Калаад байгаа ичих. Сүнсээ зайлуул. Чи ба бүр байдаг гэдэг байт хүүдэг өгсөн сууж байна. Йоо. Ямар амар хэцүүд юм бэ. За манайх согтуу хүнээ шийдсэн. За манайх бол угаасаа нөгөө маш өндөр хамгаалалттай учраас угаасаа тэр согтууд үуч шууд нөгөө нэг өөртөөх тусгай машинаар эрүүлжүүлэхээр авчиад өгчүн. Бүр шууд. Манайд бол тусгай машин байхгүй те. Дуудлага хөвгөн шүү дээ. 102 маяллууд дуудлага. Тэгээ танах байран дотор тийм байлуусан гэж бүр балран ш тусгай зөвшөөрлөж байхгүй. Танах байнга дуудлага хөвж явах юм уу? Манайх угаасаа ийм засвартай аль тэгээ яах хил гэл тэгэн штий. Тийм штий. Ягаад энэ Бакусны шилээр ингэж дэлгэрэж болохгүй юу? Энэ Бакусны шилтэй юу вэ? Итгэдэг тэгээд цагдаа нараа голоод очихгүй штий. Ядаргаатай бай идэрдэг. Та нар наана аргалж байгаа. Намайг өгж байгаа дуудлагад. Гүй ээ миний харин Вакусны шилтэй нэг юм хагалцлаа гэдэг штий. Шил хагараад байна. Шил хагараад байна. Гур дөрвөн дөрвөн шил хаглаа ичлээ. Өдөрийнх нь ордлоо байхгүй. Йоо. За, нэ мууг яаш идэх вэ? Би бол бүр цагтаа дуудахчихв. Яах юм тэгээд? Яах юм? Би тэр нөгөө нэг соронзоо дараалт тэгээд гатлалт өгчих. Аа, юуч авч чадахгүй. Юуч авч чадахгүй. Хүнтэй юутэй тэгээд наалдах юм уу? Хүн наалдах нь алдахгүй шүү. Алдахгүй шүү. Аа, за. Өөр хөдлөх юм юу ч авахгүй юм чи. Өөгн чи ингэдэг болоод бүр алах юм байна надад ч. Орхот нь нэг төмөр гутал өмсүүлээд орволчдаг. Тэгэхээр баарны чи агтлт нь ингээд цаг оноо дараа зам. Баяртай баарных нь агтлт нь нөгөө нэг юу уухмнууд нь шилээрээ байж байгаа шүү. Тэрийг чинь орж хүн уурлаж уураа гаргана шүү. Баяр тэгээд төгс сорлоо оруулаад наа цогсооч нам цогсооч. Шилтэгэл алчин. Тийм үү. За, за манайхан санал асуулгандаа хариулъя. Окей. За, хэрвээ би уушгийн газар нээвэл аад нь жилийн дотор хөлөө олж баячин заяа. Бэд нь сар хүрэхгүй дампуурна. Вэд нь өөрөө архинд орох байлгүй дээ гинэ энэ ямар амир гэсэн хариулт ээ. Гэд нь хитцээч ажилуулахгүй гинэ. За, хариулаарай. Би бол би яг өөрөө архинд орох юм байли. За, чи тэгвэл В юм байна. За, Номо. За, за би одоо харин яад юм болоо. Чи өөрөө. Чи юу баг сар уу дампуурхан юм шүү. Юу гэсэн үг вэ? Дампуураад мигэд хамаг юм алдсан шүү дээ. Намаа чи ер нь хизээч ажиллахгүй байвал яа гэв бэ? Тий, тэгвэл нэг юм. Энэ бол чи аврал дээр юм ээ. Чи тэгвэл ядаж гэр бүлтэйгээ байртайгаа үлтэх нь хэрэг юм дээ. Бангрив. Йой, сайбер. Эх гоё ээжтэй болно үнэхээр бүр гэж. Яг сонирм бол юм шиг. Зэ гадарлаар асгаад. Анжгаа яах вэ? Миний шиг хаачгаа бодоод хаачгаа. Би ерөөсөө сарын дотор дампуур нь ойлгомжтой тийм мөгий зөгий ингээ бүгдээрээ очоод нэрээ бичүүлээд аваад. Би жилийн дотор хөлөө олж баяжин. За. За манайхаа одоо сандас цуудын дүүн гарсан. Хэрвээ би уушгийн газар нэвэл аад нь жилийн дотор хөлөө олж баяжин гэдэг дээр надтаа нийлээд 251 хүн буюу 55%. За. Бадрангуу гарууд вэ? Сар үрхгүй дампуурн гэдэг дээр 17 хүн буюу мөөгтэй нийлээд. А тий, тантаа нийлээд 18.6%. Өөрөө архинд оргөлгүй мөөгтэй нийлээд басгүй 26 хүн байна заяа. 9%. Хитцээч ажилуулахгүй гэдэг дээр 82 буюу номотой нийлээд 33.30% байна. За. Гого сар хөрхгүй дампуурна гэдэг чинь ерөөс маш амархан юм билээ. Би ч бас өмнө нэг тийм гэрсэн зэрсэнс гэдэг нэг юм ажилуулж байсан шүү дээ. Зүгээр таньдаг мэддэг хүмүүс урж ирээл нэг удаа надтай цуг суугаал тэ тэгэнгүүт бармен таньдаг болчихож байгаа шүү. Тэгэнгүүт анжигаа дээр битчихээрэй гэ. Тэгэл дуусна. Хүмүүс яг ингэж дампуурдаг байхгүй. Эмэгтэй хүмүүс ч юм бол тийхгүй шүү. Хараа өгч дампуурхгүй л дээ. Чи ядаж хөө, ядаж чи дүүл найз юм бол наад би надаж юм бас худалдаж авч байгаа шүү. Тэр дэлгүүрийнх нь үнээр аав гэж хэлдэг байхгүй. Бас тгийч хэлэх хэрэгтэй. Хөө, ерөөсө тийхгүй. Тэгэл нэг ирэхдээ танаа нөгөө нэг тэр найз чинь урж ирээ тэдний төгөр бичүүлсэн шүү гэл. А тэгэхэр нэр их. Тэгэл ерөөсө 7 хоногийн дотор сая маяг төөр хөрөх бол юу ч нөгөө өөрөнд бичүүлсэн үү? За мөгий. Амар. Төгөл төр ингэж юм. Маргааш мөгийн ахын гар хугарсан байл битгий гахар алан гэж юм. Нийлэлээд гараа чи хух зохин гэж юм. Ээ төгөл төрөө хөлөө нийлүүлсэн. Хөлөө байна гэж. Наад чи бөхсөөч нэг ч юм. Цаа чи үр цэцэрлэг дээр тийм дуу байдаг те. Хөллөө нилүүлээ. Тохоо нилүүлээ. Йоо. Оо зүгээр хажууд нугаа үнти юу ярих вэ? За за. Пороо
энд памбиг цус үзье л гэж байна. За. Алан алан одоо. За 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 энэ үрээд 2024 оны 9-р сарын 18-ны Сав гаргийн Яна нэвтрүүлэг радио 3-р студиэс хөвгчлөлтөө хөнгөн байцгаах сүрэтээр шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар лайв виртуал оператор за мөн хөлгөөний эрх чөлөө мэдэрч төвхтэй амьдар үений үрдүнтэй бэлтгэл NBL глюкозамин хондройтын сульфат хамтран ажиллаа. Баярлалаа.